Сайн байна уу намайг нэгэн гэдэг. Би намистэй. Коронавирус гэхэд надад амар дөвжин гэж байна. Би тэрийг хацгаа хийсэн байгаа. Маска зүгхүү бол бид нэр амархан өрчмөсөн. Маска зүгхүү бол та болно. Танай гэр бүлийнхэн зүгээр байна. Гэртээ байгаа хүүхдүүдэд сайн тал болно. Муу тал байгаа. Сайн тал нь хичээлээсээ ойлголж жилийг тавтах болно. Муу тал нь сургууль болон цэцэрлэгтээ явж чадахгүй гарч чадахгүй байгаа. Маска зүүж гараасаа амгаараа миний зөвлөгөөнд таанад гэж байна. Баярлалаа.